Өглөөний минд идэвхтэйхан дуус мэн бүгдээрээ өнөөдр хийсний үгнээс хэрэгжүүлэл хамтдаа суралццгаая. Тэгээд эзний үгийг бүгдээр хүлээв авах юм зүрх сэтгэлээ бэлтцгий. Их хизмэнэ танд баярлаа. Шинэ өглөөг, шин, шин боломжийг өгсөнд баярлаа их хизмэн. Эзэн бид таны өм зүрх сэтгэлээ өргөж байна. Та бидний зүрх сэтгэлд өөрийн үннийг өөрн агуу хүсэл зорийг бидэнд илчилэн харуулж өгөөрөө гэж гуйж байна. Биднийг өөрн хариун сүнсээр өдөрт нь чиглүүлж өгөөрөө хэмээн гуйж байна. Эзэн Есүсийн нэрээр гуйж залбирлаа. Аамен. За өнөөдөр бүгдээрээ үргэлжлүүлээд Үнс намын 2 дугаар бүлгээс бүгдээрээ үздэсхэе. Тэгэад Үнс намын 2 дугаар бүлгийн 1-ээс 5 дугаар эшлэлийг бүгдээрээ харцгаая. За би та бүхэнд эндээс уншиж өгье. Энтикстэн өдр болоход бид цөмөөрөө нэг газар цуглсан байлаа. Хүчтэй хувь салхи мэт тэнгэрээс гэнэт гарч бидний сууж байсан байр бүхэлдээ үүнд автжээ. Тэгтэл галын хэмт хугацсан хилүүд бие болон хүн нэг бүр дээр буу. Ийм хуу бид бүгд ариун сүнсээр дүрч мөнөөх сүнсээр дамжуулан өгөгдснөх харь хилүүдээр ярьж эхлэв. Тэр цагт тэнгэрийн доорх үндэстэн бүрээс сүсэг твэгдэчүүд эрслэмд амьдарч байжээ гэсэн байна. За өнөөдрийн үнс хэсэг дээр ариун сүс дагталцныр дээр буун ирж байгаа өвөлийн хөвтлийг өгүүлж байна. За эндээс тодорхой яг хэдэн шинж тэмдгүүдийг харж болохоор байна. За эхнийх нь бол энд ариун сүс яг салхи мэтгэж. За салхи бол хүчтэй салхилах юм бол ингээд байшин гин дээвэр байшин ганхаж дөргиж тийм э мэдрэгддэг а харин зөөлөн свшээсэл хүлэх үед бид нэх анзаардаг го хам сүл салхи хүчтэй байх үед бид н анзаардаг тэгэхээр энд болохоор ариун сүнс яг хүчтэй салхимит гэж тэнд яг илэрхийлэгдсэн байгаа даа тэнд бас газар дөргиж тийм э дуу чимээ гарсан гэж байна за тэгэхээр энд бол ариун сүнсний нэ нэг мөн чанарыг бол ариун сүнс яг салхимит юм а гэдгийг гэд, эндээс харж байна салхи хөл ян зүр байдаг заримдаа хүчтэй заримдаа зөөлөн гэхдээ салхины нэг мөн чанар нь гээл тэр я хаанаас яаж ирээд я, я хаашаагаа яагаад явчихо гэдэг нь мэдгэх аргагүй а гэхдээ салхи байгаль мэдэрдэг бид нар салхилж байгааг зөөлн сэвшээ салхилж байгаа эсвэл хүчтэй салхилж байгааг бид нар мэдрэх боломжтой яг үүний айдал ариун сүмсийг бид нар мэдрэх боломжтой гэхдээ ариун сүмс хэрхэн яг яаж хаанаас ингэж бууж ирээл хүмүштг хүрээл тэнгуүтэ хаашаа ингээл яввал ингээд яаж үйл хөдөлж байгааг бид нар харах ямар ч боломжгүй гэсэн хэрін түүнийг мэдрэх боломжтой гэсэн. Тэгэд мөн мунгаа... ямар ч тааварлашгүй салхийг бол салхи гинцүүг чиг өөрчлөх магадAltaй салхи нэг баруунаас салхилж байгаа нэг зүүнээс салхилал тэ янз бүр заримдаа ингээд салхины чиг өөрчлөгддөг юм уу байд. Гэтэе үүнийг бид нар таахурлаж мэдэх ямар ч аргагүй. Тэгэхээр эндээс юу харж байгаа нөхөр ариун сүнс өөрийнхөө хүссэн зүг чигт хүссэн хүнрүүгээ ингэж очиж хүрдэг гэсэн энэ санааг эндээс харж болж байна. Тэгэхээр ариун сүнс өөрийнхөө хүслийн дагуу үйлдэг гэдэг нь эндээс харагдаж байна гэсэн үг. Тэгэхээр ариун сүнсийг бид нэр хүсээд бидний өөрсдийнхөө хүслийн дагуу ариун сүнсийг хөдөлгдөг юм биш харин ариун сүнс хүслийнхаа дагуу хүний бүрийн дотор ажилддаг. Хэрхэн ажилдаг вэ гэдгийг нь бид нэгэ томионд оруулж бодох ямар ч харах байхгүй гэсэн. Тэгэхээр ямар ч тааварлашгүй л гэсэн. Тэгэхээр ерөөхдөө яг ингээд салхи салхилах үед ерөөсөө заримдаа юмс өөрчлөгддөг. Салхи салхилах үед ингээд замын зүсэн байршил өөрчлөгддөг. Тэ янзрын болдөг гэсэн. Тэгэхээр ерөөхдөө ариун сүнс яг бидэнд хүрэх бидэнд ирэх бид нарийн дотор юмс хөдлж яах гэсэн үг. Заримдаа энэ амир замбраагийн хүм ит санагдна. Цальх салхлах үе зарим юм ингээл айгу замбраагийн хүм болж байгаа мэт юм шиг боловч ариунс бид нарийн дотор өөрөхд бас л бид нарийн дотор бүх юмс хөдлж яах гэсэн үг. Энэ үед бид нарийн сэтгэл тогтургүй болох үеч байна. Санаа бодол ингээд ян зур болох үе бай. Юм юм л болно гэсэн үг. Гэхдээ энэ юу вэ гэхээр ариунс юмсыг өөрчилж байгаа гэсэн үг. Тэгэд энэ үг хэлж яах вэ гэхээр ариун сүс зарим зүсгийг нураадаг бидний дотор. Ариун сүс салхилах үед бидний дотор байгаа худал хуурмын альваа зүсгийг худал хуурмаг үтгэл үнэмжлэс тогтож бий болсон эсвэл үргэн ядлт тийм ээ гим нүглэс бий болсон тэр л бидний дотор байгаа тэр бүх зүсгийг ариун сүс хэрэгтэ нураадаг. Тэгээд ариун сүс тэгээд бидний дотор яг энэ хүү ажлаа хийж хэлд. Энэ үед бид нар заримдаа айж мэгдэс сандардаг гэсэн. Монгойд ариун сүсгийг югч төс зүрүүлсэн байх гэхээр галтай зүрүүлсэн байна. Гал. Галыг гал бол ерөөс ингэ дөрлц асч байгаа гал бол ингээд цаашаа тарахдаг гэсэн үг. Түүнийг зогсох харга байхгүй ер нь бол галыг бас нуух харга байхгүй гэсэн үг. Ер ихэд оо талдлах харга байхгүй гэсэн үг. Бид нар заримдаа өөрсдийнх нь бие аавж явж байгаа байдал тийм ээ сэтгэл хөдлөлөө бид нар ингээд дарддаг гэдэ янцэн з юм нэг тевчээр заагаал ингээд тийг гэхдээ яг бидний зүрх сэтгэлд юм нэг ориосон зүйл ороод ирэх тэр мөчд бол бидний түүнийг хойрхох ямар ч аргагүй бол тэн зүрхнээс гарч байгаа тэр бүх зүйлээ бид нараа гаргадаг баг. Яг үнтэй атал ариунсоос бидний дотор ингээд орд гал мэт орж ирэх үед бид нүнийг хорч дийлх ямар ч аргагүй болдог. Тэгэад яг энэ үед тий бид нар ингээд сэтгэл хөдлөл маань ингээд бүр гадагшилдаг гэсэн үг түүник хорих ямар ч боломжгүй болчихлоо гэсэн. Тэгэхээр магадгүй ариун сүнс танд хүрэх үе янз бүрийн сэтгэл хөдлөл илэрч болно гэсэн. Таны дотор. Мөн аа галтай зүйлс нь гээл гал цаашаа түгэн тарахдаг. Бусдад нөлөөлдөг гэсэн. Ариун сүнс таны дотор орж ирээд ингээд галаа ингээ өгсөн л бол тэр гал танаар дамжуулаад эргэн тойронтч нөлөөлдөг гэсэн. Бусдад түгэн тарахдаг гэсэн. Тариус сүнсний танд баяр хөөрэг цутгаж байгаа бол тэр баяр хөөр нь таниар дамжаад эргэн тойрны хүмүүст баяр хөөр цутгагдана гэсэн үг. А та амар тайван таны дотор ариун сүнсээр цутгагдан өөгдвөл энэ нь эргэн тойрны хүмүүст хүртэл нөлөөлж эхэлнэ гэсэн үг. Тэгэхээр ариун сүнс энхүү таны дотроос ажилддаг гэсэн үг. Тэгэд ариун сүнсний энхүү гал нь маш их хүч чадалтай. Тэгэд энэ галар зүйлсэн. Тэгэхээр гал юу авчирдаг вээр дулааныг, гэрлийг бий болгодог. Тэгэхээр энэ дгүйг таны зүрх сэтгэл дотор юм зүрх сэтгэлийн гал халуун байдлыг танд өгнө. За мөн гэрлийг өгнө. юмсыг илчилнэ гэсэн үг. Гэрэл асгад бидний нүтэнд харагдахгүй байгаа бүх зүс ил болдог. Үүнтэй адилаар ариун сүс таны дотор гал мэд буун эрэх төрөй таны өмнө өрд нь олчараагүй зүс нээгдэж харагданаа гэсэн магдгүй зарим хүмүүст гэм нүглээ мэдггүй юм шиг бол мэдэн тэрнийг олж харна тэгэх хүү гэмшин зарим хүмүүс хэрхэн амьдрах ёстойгоо ч гэсэн олж харна гэсэн үг. Ийм хүү ариунс ус тань дотор орж ирэхэд юмс илчлэгдэж харагдаж тань дотор бас хүч чадлыг өгдөг өгсök. Тэгэд энэ бичээсийн энесэгдэр бас төсгөлд нь тэд нэр хэл ярихугаар ярьж эхэлсэн байна. Ер бусын хэлээр ярьж эхэлсэн. Есүсийн дэлхийдэр амьдарч яах боломжоо ер бусын хэлээр ял туув бас харин Есүс явсны дараа ариун сүнс биднээр ирэхдээ нэгэн бэлгийг өгсөн нь энэ бол хэл ярих уу бое харь хэлээр залбирах энэ зүйлийг бас бидэнд өгсөн. Энэ бол ариун сүнсний хийж байгаа онцгой ажлын нэг хэсэг юм а. Энэ үед бид нс дотор босгон байгуулагддаг. Бид нара хэл ярих ууга харь хэлээр залбирах үед бидний сүнс маань улам илүү хүчрэх гэж ингээ босч байдаг гэсэн үг. Тэгэхээр энэ бол маш онцгой зүйс. Магдгүй зарим хүмүүс харь хийлик харахаа аваагүй байгаа. Гэхдээ энэ заавал авах ёстой гэсэн үг бас биш. Яа, иймэрхүү зүс бас бас болохыг бас үгүйс гэж болохгүй гэсэн үг бас биш тийм ээ. Үгүйс гэж болохгүй. Тэгэхээр ариун сүнс бидний дотор ирхэд бид нэ зарим бидний дотор сэтгэл хөдлөл мань эмх замраагүй мэд болж болох юм. Мөн таны дотор тийм юмс ингээд ил харагдаж эхэлж болох юм тийм ээ янз бүрийн зүс болно а гэсэн үг. Яг энэ үед та ариун сүнс өргөжлүүлэлт нь таны дотор ажилла хийсээр байхыг хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Ариун сүнс нь дуугтар та байгаараа. Тэгэд ариун сүнс бол амар тайвныг өгдөг шүү. Тэр бол зөөлнг. Тэр бол хагас хэрцгийн нэгэн бол биш. Зөөлн сэтгэлтэй. Тэгэхээр ариун сүнс бидний дотор ажилла хийх үед та ариун сүнсний нөтгн өөрөө та атгаж байгаа. Тэгэхгүй ариун сүнс таны дотроос ажиллаа хийж таны дотор амар тайвныг дүүргэн, баяр хөөргийг дүүргэн таныг хөөрхөгжүүлэх болно гэсэн. Тэг биг үдээр хамтдаа залбирцгаая. Хийх хэзмнээ танд баярлалаа. Бид таны өмнө нэрэд өөрийн зүрх сэтгэлээ таньд хатгаж байна. Ариун сүнс ахаа дагалдгч нар төр ирсэн тэр мөчөөс өнөөг хүртэл ариун сүнсний ажил гүн төрлөгтний донд хийгцэл байна үү? Бүр салхи мэд гал мэд тийм ээ. Хүмүүсийн зүрх сэтгэл таны ариун сүнс ажилла хийсээр байгаа билээ. Эзэмнэ. Бид таны ариун сүнсний ажилыг итгэлээр хүлээн авч байна. Таны ариун сүнс биднийг захирч бидний амьдралд хүслэн биелүүлж мөн биднэр дамжуулан өөрийн хаанчлалыг тэлсэр байх болтойг Ялагч их эзэн Есүсийн нэрээр гуин залбирлаа. Аамен.